нэг цонх байна. Магадгүй тань цонхны талаар мэдхийг хүсэж байгаа ах. Энэ нь тэнгэрээс бууж ирэх алс холын зүйл биш юм аа. Энэ цонх нь хүүхдийн зүрхэн доторх нээлттэй байдлын цонх юм. Энэ нь цаг хугацааны цонх. Учир нь хэрэгсэл итгэх шийдвэрийн 70% илүү хувь нь энэ цонхонд гарагдгаараа чухал юм. Энэ нь 4-14 насныханд байна. Энэ цонхонд Есүсийг хүлээн авсан хүмүүс итгэлдээ илүү бат зогсож чаддаг байна. Гэхдээ энэ тийм ч гайхалтай биш тийм үү? Тэр битгий хэл Есүс хэлэхдээ чи хүүхэд шиг болохгүй бол чи хизээч Бурхны хаанчлалд орч чадахгүй гэсэн. Тэгэхээр энд том асуудал гарч ирж байна. Хэрвээ 70-аас илүү хувь нь 4-14 насндаа Христийг дагах шийдвэр гаргасан бол яагаад цөмүүд дунджаар зөвхөн 3%-ийг л тэдэнд зориулж байна вэ? Хүүхдүүд Есүс руу ирэх үед юу болсныг санаж байна уу? Түүний дагалдагчид хэлэхдээ багшид бүү саад бол гэсэн. Дагалдагч нар хүүхдүүдийг тоогоогүй доош хийсэн. Дагалдагч нар хүүхдүүдийг тоогоогүй доош хийсэн. Харин Есүс өвдөг дээрээ дорсон нээлттэй цонхыг харсан. Нээлттэй зүрхийг харсан. Нээлттэй оюун ухааныг харсан. Түүний хайр хэрэгтэй байгааг харсан. Тэгээд тэр хүүхдүүдэд зөвшөөр тэднийг над дээр ирэхийг бүү хоргил. Учир нь Тэнгэрийн хаанчлал нь эдний айдал хүмүүсийн юм аа. Бичээсээс харах юм бол Бурхан хүүхдүүдийн чадварыг харсан. Давид шиг бяцхан хончин хүү Голиатыг ялахар Бурханаар сонгогцсон. Самуэль бяцхан хүү Бурханы иш үзүүлэгч болохоор шүн дуудагдан сонгогцсон. Мириам өөрийн дүү Мосег аварсан. Мосе Бурханы ар түмнийг аварн чөлөөлсөн. Есүс өөрөө 12 настайдаа сүмийн багш нарт гайхалтай мэрэгүн ухаанаа харуулсан. Дэлхий тэднийг мунхаг төгс биш гэж хардаг бол харин Бурхан тэднийг нээлттэй цонх гэж хардаг. Түүний удирдлагад тэд зөөлөн итгэлтэйгээр хариу үзүүлдэг. Гэхдээ өнөөгийн хүүхдүүдэд бидний тусламж хэрэгтэй байна. Дэлхий даяар 1 тэрбум хүүхдүүд бүх хүүхдүүдийн тийм хагасан ядуурл хоосорлыг биеэрээ амсаж байна. Тэр хооронд хөгжингүй орнуудад байгаа хүүхдүүд сүнсний ядуурл хоосрол донд амьдарч байна. Зөвхөн 3% нь л Библийн үзлэр ирээдүгэ харан амьдарч байна. Гэвч бид найдварыг өгч чадна. 5 хүүхдийн 4 тутам нь Бурхнаар цангаж байна. Бид тэдэнд түүнийг олоход нь тусалж чадна. Бурхан тэдний зүрхэндх итгэл найдварыг сэргээж чадна. Өнөөдөр бидэнд гайхамшигтай боломж байна. Бурхны хайрыг сая сая нээлттэй цонхнуудад хүргэх боломж юм аа. Дэлхий даяар гэртээ байгаа хүүхдүүдэд үннийг таниулах боломж. Тэгэхээр өөрсдийнхөө чадах бүхнээ хамгийн сайнаар зориулцгаая. Хамгийн үнцэнтэй тооцоодох энэ зүйлд Бурхан тэднийг яаж агуугаар хардаг шиг бүгдээрээ тийхүү харцгаая. Учир нь харанхуй дэлхийг гэрэлтүүлэх хамгийн зөв зам бол энхүү нээлттэй цонхоор гэрэлтэх юм. 4214window.com веб хуудасаар зочлоорой. Дэлхий даяар гудамжуудаар байгаа хүүхдийн зүрхэнд хүрээрэй. Энэ цонх нь нээлттэй байсаар байна шүү. Хамтдаа хаасайгүй байсаар байгаа нээлттэй цонхонд хүрцгээе.